За, тэгэхээр дараагийнхаа бичлэгэнд тавтай морил. За, яг би эндээс өмнө бичлэг хийсэн л да. Наач спикер маань эвдэрсэн байжээ. За, яг. Яа, тэгээд өмнөх бичлэгэн дээр байх юм хийсэн. Наач тэр орсон. What the? Oh, what the? Да, энэ ямар гоё харагдаж байна те. За, тэгэхээр хөгшөө, чи надад гоё мөнгө шүү гэхнээс энийг хөөх болоогүй байна. Бичлэгээ дуусгах тэрийг өгнө. Тийм ба, залуусаа. Аа, тэр хүртэл энийг хадгалчих. За, тэгээд миний garden баах юм нэмэгдсэн, burning moon нэмэгдсэн, giant мэдэхгүй, би нэрийг мартчихлаа. Тэгээд blossom маань нэмэгдсэн. Тэгээд манай гол дүр бол 20 13 тэрбум. Миний энэ хоцрогдсон. <laughs> Оо, миний шинэ. Гэхдээ энэ аймар биш ээ. Энэ шокт мокт gold молд ороогүй байгаа. Тийм. За, тэрийг удахгүй дараагийн хэдэн бичлэгэн дээр хийх байхаа. Эхлээд та нар мэдээч хэрэг эхлээ юу хийхийн талаар. Энийг бүр аймар сайжруулах уу? Энийг сайжруулах уу? Та нар өөрсдөө л мэдж байгаа. Тэгээд эндээс баха юм цуглуулах юм. Үү, энэ ямар аймар гайвэ ч бодох. Хайж юм. Өөр аймар mutation-тэй guide чи ямар гоё mutation юм шүү дээ. За, тэгээд өөр юм тайлбарлахаас өмнө гэрс идрээ хийгээд хий. Тэгэх юм бол хэдүүлээ. Бичлэгээ хийвээ. Оо, switch up гэсэн гэж. Гэхдээ одоо ч бараг авах seed байхгүй байх тү. Энэ нөгөө 59% нэг guy тэгсэн, тэр blueberry саяныхыг тэгсэн. Одоо алгалтай. Тэгвэл би сая бичлэгээ хийсэн. Гэхдээ бараг ирээдүйн бичлэгүүд дээр бараг тэрийг оруулчих байхаа, ямар ч үггүй ч гэсэн би өөрөө тайлбарлаа ч юм уу. Эр character сайн нэмэхгүй байна да. За, зүгээр би тэрийг нэмэл. За, тэг 96 болох үл тий. Чамтай ярих хүслээ. Тэгвэл бүр хаяаш. Яа, тэр бүр энийг нээр хэдүүл харцгаах уу нэр гэсэн. За, эхнийг пү 3 тийм биш л юм байна. Энэ 2, энэ 3. Пү, энэ бүр дөрөв mutation шүү дээ. Өмнөөс дөрөв mutation. Тийм сайн биш л байл дээ. Гэхдээ яг T-Rex T-Rex ирээдүйд авах юм бол хэрэгтэй л те. Тэгээд миний энийг үзүүллүү ялаа үзүүлсэн баха. Аа, тэр эдэр аймар аймар mutation-тэй байсан. Гэхдээ нэг нь аймар ахаар би авчихсан юм аа. Eternal байна. Би Eternal үздэг шүү дээ. Та нар мэдэхгүй Eternal-ыг, нөгөө Монголын YouTuber те. Аа, тэрийг үзэх дуртай. Тэгээ сая нөгөө live stream-ийн юм гарч ирэх шиг боллоо. Би сая юм хийж байсан болохоор те. Daffodil нөгөө юмны нөгөө орц морц хийхэд ашиглаад энэ миний гоё jumping pad мад. Аа, тэгэл ер нь бол тийм ч их аймар юм нэмэгдээгүй. Энэ бүр миний бизнес таггуудыг харахаар бүр амьдрал сонин болоод байх юм аа. Арай л сонь сонь юм болцсон байх юм. Бүр цагааж болцсон байх шиг бүр. Оо, энэ бүр алж байгаа биш шүү. Да, энэ бүр юу хийж яах юм одоо? Энийг бас байдаг шиг санагдах. Ээ, бүр нэг тур тэр бум болцсон шүү дээ. Тэгсэн мөртлөө аймар их mutation-тэй бас. Өө, нэр хэлэх орчиж. Би 20 триллион болсон шүү, залуусаа. Оо, шокт болоод байгаа шүү. Оо, шүү тийм байна. Ноо, nice. Ямар гоё болж байгаа. Аа, тэгээ өмнөх бичлэгэн дээр bacon унагаасан. Тэр bacon. Яа, за тэгээ тэгээд өмнөх бичлэгийн юм болсон юм шиг үлээ. Би бүр 14 like-тай болсон. Тэгээд миний slot 2 бас байгаа. Дээр нэг юм хэлэхээ мартчих. Би зэн update-аас хойш ерөөсө тоглоогүй. Би мэдж байгаа юм шиг YouTube дээр л дээ. Гэхдээ бол би тоглосон. Тэгээ баахан юм тоглосон байгааг та нар харж байна. Таа тэгвэл ихтэй байх бол. Тэгээ slot 2-оо хиймээр байна. За ингэ тавьчих. Slot 2 дээр тийм зэр update юмнууд байгаа дүү. Тийм том манай том кактус, баахан sugar apple, <laughs> triangle байгаа. Triangle-уудыг би хадгална. Хэрэгтэй ирээдүйд. Тэгээд нэг хэдийг хадгалсан шиг санагдах. Хэлээ би хараадах. Миний trustable magnifying glass. Тийм triangle-тай. Аа! Над дээр яаж тог цохих гэж оролдож үзэв. Хэзээ ч өрсөхгүй дээр давч яахгүй. Тэгээд энэ бас ганц хоорондоо дайшруу явж байгаа шиг. Oh my god. Эй, бах модон дээр гарчаад л. Энэ хамгийн том нь хүү. Гэхдээ нөгөөх дээр бас байгаа л да миний нөгөө гарн дээр. Оо, энэ тэр бас нэлээх бүтээн шүү те. Яг гэхдээ аймар их бүтээн хэрэгтэй надад. Бүр аймар, бүр аймар дээдлэр аймар. Дээрээс надаа та нарт нэг харуулах зүйл байна. Одоо энэ тийм ч сайн харагдахгүй байж болох ч миний хувьд ховор зуш. Яа, би нөгөө апдейт дээр ороод тэгэл нэг AFK farm хийсэн жилийн юм болцсон. Тэгээд хоёрхан mutation дээр хүртлээ 10 сая гэхээр би бүр гайхсан. Нааж би авцал та. Тийм ээ. Тэгэл пү пэ энэ бүр бүгд шокт болцож байх шиг. By the way too. Triangle ах юм бол үлдээр а чамайг авч. Яа яа. Яаж байра? Намайг яаж цохиж зүрхэлж байра? Impossible. Тэгэхгүй юу ач яриад байгаа юм. Оо, Pet Shop Store гэж штт. Энэ бараг өмнөх бичлэгийн бараг арай азтай үе юу ааш. Та нарт би тэрийг харуулаа. Oh my god. Чи нэг ганц гоё өндөг байлгаж болохгүй юу? Өнөөдөр чи ямар ч хоёр матиглыг гаргасан ч чамд юу ч байхгүй мүү? Бай. Би нэг starfish уртаач. Yeah, мэдээж нарсан шүү. Тэгээ тийм ч rare биш л дээ. Гэтэ гоё шүү бас те. Сайжраас тэр 0.32% юм гараад ирэх юм лүү? Эсвэл аа шок ч юм уу, Rainbow ч юм уу, тийм ээ. Mega tiny тэр tiny болчих юм бол би ч жинхэнэ гайхгүй л ерөөсөө олдохгүй байлгүй дээ бодвол. Барьсан ч харагдахгүй байх. Энийг тэр коммент дээр нөгөө дахиж pet mutation хийж болдгийг юм уу энэ дээр дахиад эсвэл өөрчлөлт болов мэдэхгүй би өөрөө ч мэдэхгүй. За энэ дээр нөгөө тийм ээ надад муусахгүй гэхдээ зүгээр өмнөх бичлэгээ нөгөө шоктынхаа ямыг хэлсэн дааж би санаадгүй асгацаа. Нэг санаадгүй нэг coconut тавь хийцэлээ. Хэн тэгж хэлсэн бэ? Үгүй байлгүй дээ. Миний аккаунт руу ороод хэн тэгсэн гинэ. Үгүй. Тэгээ манай браузер би байхгүй. Манай найз байхгүй. Манай хүн нэг л өстө жинхэнэ удчлаа би өөрөөр нь орчиж чадахгүй. Энэ хаалга төгссөн. Яагаад гэвэл би нэг өмнөх бичлэг хийх гээд сэрэх гэж байсан чинь урдаас миний нүүр лүү сандал ирсэн дээ. Яа, тэгтээ намайг бүр хайч бодолсон тэхүү. Эмнэлэг рүү явж харсан тэгээд байхгүй юу бодлоо. Ямар ч нэлээ өвдсөн ш бас 3 хоног ямар ч мөс тамжиж нэг зүгээр болсон. За. Яаж яг тэр нөгөө төмөр сандал ахгүй юу? Нөгөө бичлэг хийдэг. Аа их тас жоох өвдсөн шүү. За тэгтээ зүгээрээ би зүг зүгээр л байгаа л. Миний нүүрийг харах юм бол би зүг зүгээр байгаа нэг яг нэг жоохон улаац хэсэг байгаа л да. Одоо хүртэл яг толгойн нэг тэр юу лээ нэг эрүү мэрүүгээр л нэг жоохон хөхөрцөн л байгаа. Гэхдээ зүгээрээ. Яа, гэхдээ муухай сонсон ш бас. Oh на. Бэ чамд энийг өнгөө зүгээр л өнгө харж. Би 143 за баг. За тэгээд энүүгээ авчаад тэрийг би энийг вэ штэ хадгалнаа. Энийг. Па Базар дээр их юм. П frozen за боллоо. Энийг хадгалнаа. Тэгээд нэг бичлэгэн дээр коммент дээр энийг. Энэ хулган нөхөө. Эсвэл энэ муу Crispy да мэдэхгүй. Би чиний нэрийг хэлэх дургүй. Ямар ч чиний тэхүү. Аа, сая хаач. Ай. Баярыг ав. За, тэгэхээр за. Надаа юу арилахгүй лээ. За, ханли харцгаая. Миний баахан цуглуулга. Яг арай л их цуглуулга. Тэр carpet байхгүй юм шүү бодоод байсан байгаа байна. Kitchen cart. За, kitchen байхгүй юм шүү дээ. Тэгвэл чамайг авч. Баярлалаа. Ба. Жившээ. I need to go the okay. Надад blueberry хэрэгтэй байна. Миний blueberry. Аа, за болчихлоо. Аймар хурдан биш үү. Тэгээд дараагийн хэдэн бичлэгээр энэ өөрчлөгдсөн байж магадгүй. Эсвэл нөгөө талд нь жоох бодолтой л мэдэхгүй ямар тач. Чиний хийхийг бодноо ямар тач. Юу хийхээ бол мэдэхгүй коммент дээр нэр санаа хэлээрэй. Би ерөөсөө энийг хөдлөхгүй байгаа. Энэ бас аймар гоё шээ. За, эндээс гоё юм байна уу? За, байж харъя. А, тэгэхгүй ямар сонирхол. Оо, эс гоё гоё шүү дээ. Энийг дээр sell хийх гэж үзэх үү? Хоёр, за би тоохоо боллоо. Зүгээр энийг тийшээ чих. Ба, энэ вау. Пүү, ямар хийгээд юм бэ? Ба ба тэр дээр ч нэг дээр ч гэс. Энэ шүү дээ. Ба ба 98%. 6 минут. За. За, тийм бичлэгээ цох дуусгая дөө. За, тэр шокт юм дахиж хийхгүй юм. Би дахиж алдаа гаргахгүй. За, урагшилж. За, тийм бичлэгэндээ байсанд баярлалаа. Лайк болон subscribe дараарай. Байж байгаарай. Би нэг юм саналаа. <gasps> Та нар яаж тэр шок DM-ийг сануулахгүй байж чадж байна? Үгүй ээ. За, тэгээд та бараг эндээс харж байгаад бараг санагдаж байгаа бараг тэр хэлэх нь Moon Melon, тэгээд тэр нэг шинэ ургамал байсан шүү дээ. тэрэн дээр нэрээ шок тийм. Twisted Vine Petal гэнэ. Энэ дээр ч гэсэн ерөөсөө шок тийд юм гэж бодсон. Ямар ч тач хэлэх нь тэр Elephant Ears, тэгээд тэр Bone Blossom, Skull, Moon Melon, тэгээ Vine Petal, тэгээ Burning Moon байж болно. Энэ угаасаа ямар ч чагт байхгүй та нар харж байна. Skull тэр Dragon Fruit байгаа тэр цаана угаасаа байгаа л даа. Тэр энэ Skull хэрэггүй нэг coconut дээр хийх юм байлаа. Хэрэггүй жижигхэн юу ч байгаа Sugar apple. За би яагаад тэрийг юмыг тэгч за за баяртай.